Альмас Movie Guide. Бүхэл баяраар Save Single-ээр гав ганцаараа байдаг эрхэм синглчүүд минь шинэ жилээр ч бас ганцаараа байгаа үдтэй. Ганцаараа ёо. Альман энэ удаад синглчүүд та бүхнийхээ сүлд кино болсон. Гэртээ ганцаараа ярьж өгөр бэлтлээ. Энэ бүр та нараа сайд амьдралтай бацааны тухай кино болохоор Альман та нартаа урам зориг өгч ирэх шинэ жилийг гэртээ хоёулаа өгтөрэй гэж тусгайлан бэлдсэн юм шиг. Эртээ урдын цагт үрэн танихгүй өнөр үрэгэн танихгүй баян нэг гэр бүл байж гин л дээ. Америк маягийн хаусанд нөхрийнх нь ахынх нь гэр бүлэрээ ирсэн. Хүл толгой нотх бөө юм болол бөөндө зулсараар Франц явахаар бүх чамдан саваа бэлдэж наас цааш гүйлцээр кино маань эхэлдэг. Тэгтэл тэр дунд манай гол дүрийн бацаа маань юу илтгэхээ мэдгүй яах учраа олохгүй ээж аав нь тоохгүй ядж яхад ах нь гэж нэг юм байнга эркет лист. За ер нь бөөнөрөө хүүхэд бөөрлөхөд үнэн зэв. Тэгсэн манай бацаан гомдод надад ямар ч гэр бүл хэрэггүй. Та нарыг хэнийгч дахиж хармааргүй да. Уурлал унтаад өгдгийг шүнд нь шуурга болоод маргааш өглөө сэрүүлэн ажиллахгүй нам унтцгаагаад нислэгийн цагаас оцох гээд юу тухтай цай уун шар тостой кофе хар урдаараа бөөнөр гүйсэрээ багал онгоцондоо арай хийж амжтай хэд бос. Тэгсэн яасан байх нь? Манай мангар шар өрөөндөө унтаад үлдсэн байх нь вэ штт. Нөгөө алдарт ихийн нэгдүгээр одонтой ээж чинь жагсаалын ихнээс дэс дараагаар тоол гэл худлаа өмнө тоолсон бол алдаж тоолоод мань Кевин бацааныг байхгүйг анзаардаа өчгүй байхгүй юу бүр. Харин манай бацкаас ирээд гэртээ гэрийнхнийгээ баахан хайгаад олохгүй. Тэгсэн гэрийнхнийгээ элдээ далга болгоччгээд бүр дүрдээ итгээд бом баяра гэж яста гэрээ бүр утгаар нь ураад юм байгаа тий. Хамаг юма эвдэлд сүйтгээд аавынхаа сахлын хөөс үнэр дарагч энтрээр том хүн болж тоглож ирээд дураараа дөргиж дунд чөмгөрөж иргээд утгаараа цэнглийн молдод хүрсэн байж идэг. Харин энэ хооронд мань алдарт их онгоцонд суудсан. Тэгснэ нэг сонин нэг юм мартсан санагдаад бодож чёрт Кевнийг мартсан биш тэг гэл гинт сандг. Даанч онгоцонд хөөрцөн байхад ямар үсрэлтэй юм биш. Францад очиж байгаа байхгүй юу? Олон хүүхдээ их хүн аль юм мартахыг тэр гихвдээ. Тэгтэл Ингрийн сүүн асгартыг их хүн байж гэж мэгээд. Тэгэл айгуу буцаад явахаас та гэл нөгөө хідэ тэндээ үлдээчихэд ганцаараа буцахаар болдог. Тэгсэн баярын сезоноор яг билет олдож харагдаач. Тэгэд нэг имийг хөө имээ жинхэнэ Монгол уран дарахны сүүжин эмгээ өгье. Суудлаа зарагч инээ тэрэ гэж панаалцсаар байгаад ямар ч гэсэн ойролцоохот руу нисэж дөгчж байгаа. Харин тэрнээс цааш явах нислэг бүр олддгүй шүү. Би ямар таныг үүрээд явалтаа биштэй анаа минь суудлаа авсаяа гэд билетийн кассны бонтко бүр халгаадгүй. Яг тэгтэл хайраг хэсэг улсын тэргүүний уран сайхан чит хажуунаас нь та Чикаго явах гэж юм уу? Бид хэд Милваки орно. За тэр нь манайхаар одоо дарах юм уу да? Бид хэд машинаараа дөхүүлээд үгүй гэдгийг. За тэгээ гэл нөгөө ихтэй ганцхан нийлүүлээ л явчих. За тэгтэл манай мангар цаван хаанаас аач мөнгөлсөн. Дэлгүүр хийсч яваад гэр бүлийн алгад нуучсан алуурчин гэж ахахаа ярддаг хөвшин өвгөнтэй таарчдیں۔ Үнэн кал авал хамаг байдгаараа зүхтаж явал жинхэнэ зүхтах хэвээр орон байрны хоёр хулгайчин машаанд хусуулах шахаа. Нөгөө хоёрын нүдэнд өртчдгийг азгүй дахиа. За тэгэл жинхэнэ тулаа эхэлж байгаа юм да. Нөгөө долдоо боролдоо хоёр чинь мань Кевнийг ганцаараа байгааг мэдчихэнгүүтээ энэ муу Жожконыг орой ирж айлгав бацаанууд харах угаас айдгийг. Гэлүүдэнд нь чалчиж байхад нь яг Солонгос кино шиг цонхны цанаас мань Шарков сонсчдгийг баг үстэй. Тэгсэн манай Жожконо жаргалтай мөчүүд нь дуусч байгааг ойлгоод айгаад ээжээ дааччва хөхөрөн таныг доллий хурдан ирээчтэй гэж уйлан дуграал. Тэгсэн уйлаад яах вэ? Дулмаа минь гэж нэг өөрийгөө тайвшруулад хулгайч нартай тулдах бэлтгэлтэй орж юм да. Кевин муу дурагч хаанаас ч олсон. Бараг цуурал алуурчны хэмжээд бэлдчихдэг шүү. Боо хутаг хайч газ гэлээ. Дээр үеийн кино бичлэг. Тэрийг бараг ухрааж ирээд хөгжлөс төрүүлж алхаад байгаа юм уу? Яагаад? За тэгэл шин уулж мань долдоо боролдоо хоёр ирж байгаа. Тэгтэл яасан байх нь? Нэг мөн 8 настай цаваа мань хоёрын дугунд нь индүү нагаад, үсийг нь шатаагаад, өд цав тань хутгаж зуураад, хадас шилэн дээр гიშгүүлж бариад нөгөө кино ч юу зулсарын кино. Шууд аимшигын Чаки болоод урьдсан. Үнэн крипи эвгүй бацсан байсан байгаа байхгүй? Яаж яхад нөгөө хоёр нь үнэн онкаго шаарна. Би ч бараг энэ хоёроос дээр хулгай юм шүү нэрээ. Дээрээс нь тэр нүд нь юм харддаг юм уу? Уц муц ч олоод харчихгүй бүдэрч унаал. Зүгээр нэг аалзнаас айгаад л чаавас. Алаад 10 төгрөгтэй болчих юм дээр нэрээ. Энэ хоёр тэнгийг тэнэгч яхад мань Шарков цагдаа дуудчихгүй яахавт. Би бараг энэ хоёроос илүү Кевинээс айгаад идэх. Яг хэвэн юугд бол биш байгаа байхгүй юу? Юу үзэж харахаараа тэгж амар сэтгэдэг юм. Модон жижигэн байшинда мангар том хайч хүртэл бэлтцсэн. Манай хоёр бүр шаах гэж байгаа шал хулаад байгаа байхгүй юу? За тэгтээ яах вэ? Нас нь бас балчир юм болохоор яалтчгүй өөр байшин руу зугтж ягаад нөгөө хоёрын гарт орчдөг. Тэгсэн нөгөө алуурчин гээд айгаад байсан өвөө гарч ирэл май гэл ганц хүрцтэл манай долдоо боролт хоёрыг дуусгачдаг нас. Энэ хоёрыгаа бүр өрөвдөд байх.
Тэгсээ өгний гэр цагдаа ирснэ. Бид нарын мангар удаа хайсан хүмүүс биш чих шиг. Йоо, энэ FBI чинь бас яаж ажиллаад байгаа юм бэ? 8 настай хүүхдээс дуур. Тэгээд нэг юм 2 хулгайчаас салаад гэр орноо чимж бариад хийц хүрээд үйжсэн чинь ээж нь арай гэж нэг юм гэртээ ирдэг. Тэгэл орж ирснэ. Миний хүү мөн бай. Аль үнсээ тэргээл зүгээр мартаад явцсан бэжиж. Тэгэл араас нь их чахнар нь орж ирэл овоо амьд байсан юм уу гэж мэгээл. Нэрээ нөгөө алуурчин гэдээсээ өөч нь зүгээр хүүтэйгээ муудалцчаал ганцаараа амьдраад ийсэн юм билээ шүү дээ. Тэгээд Кевиний зүйлснэр хүүтэйгээ эвлэрээл кино маань гоогод басна. Ер нь та хэд ч гэсэн гоё баяр болж явахад гомдоо сүнхэн амтан байвал уучлахгүйгаа зээлсэн мөнгө төгрөгөө буцааж өгч мөгөө X mixтэйгээ эвлэрээ. Шинэ жилээ гоё өгтараа мэдүү. Гэртээ ганцаараа байх сүүлчийн сарын мэд.